Намайг Рэни гэдэг. Би ахтайгаа хамт Гадаадаас ирсэн. Бид та өчигдөр хөдөө явж Монгол гэрт хонсон. Надад хөдөө очиж Монгол гэрт хоноож, Монгол хоол идэх маш их таалагдсан. Урд нь хийж үзэж байгаагүй зүйлээ анхудаа гэхийг сонирхолтой байлаа. Энэ аяллаараа аялж үзээгүй шинэ газар надаар явж үзэх маш гайхалтай санагдчихэв.